бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр одоо гарч байгаа хууль маань бас цаг үеийн нөлөө өөрчлөгдсөн байгаа учраас эргэж харах юмнууд бол бас байгаа баха. Зарим нэг одоо үрдөнгүй байгаа арга хэмжээнүүд энэ бол бид нэр одоо болоод явсан дээр. Ер нь хамгийн гол арга хэмжээгээ бол авчлаа шүү дээ. Сая одоо цахилгаан дулааны хөнгөлтийг иргэн аж ахуйн нэгч үзүүлнэ гэдэг бол асар их мөнгө шүү дээ. Энэ чинь 200 мегаваттын нэг бидний барьж чадахгүй байгаа станцыг барих хэмжээний мөнгө байсан байхгүй юу? Тэн дээр бид бас анхаармаар байгаа мөнгөгүй мөнгөгүй гэдэг тийм ээ. Тэгээ станц барихгүй 10 жил болчихж байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө бид нар яг ийм үед бол ийм мөнгө гаргаад ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дээр бид нар бас боддог байх хэрэгтэй. Тэгэхээр ийм их хэмжээний мөнгө зарцуулсан юм чинь одоо босд зарим нэг арга хэмжээгээ болов одоо бас анхаарах эргэж харах юм шаардлагатай шүү гэдгийг бас хэлий. Хамгийн гол голомт ч одоо имлгүүд болсон байна. Босд оронд имлгүүд дээр жишээлбэл Сингапурт бол 72 цагийн дотор нэг удаа эмчнэрээ бол бүгдийг PCR-д оруулж байгаа юм байна шүү дээ. Ер нь ихэнх орнууд тэгээд байгаа юм байна. Тэгэхээр манайхан тэгж яах вэ? Энэ нэг зүгээр нэг хаах гэдэг л одоо нэг тийм одоо нэг хэлбэр арга юм хаашийн нэг ийм л юм ярих юм. А ер нь бол бусад орн чинь бизнесийг нь бол зогсоохгүй байгаа юм биш, нийтийн тээврийн зогсоохгүй байгаа юм биш. Тэр одоо үзэр үйлчилгээ баар цэнгээний газруудын л хаагаад байгаа болохоос биш. Сая шинэ жилийн баярын үед бол Европ их чи биднээс өөр тэмдэглэн шүү дээ. Энэ энтер ялгаж салгаж бас харах хэрэгтэй байх гэж бодоод байгаа юм. Тэгээ энэ халдвар тарааж болохгүй имлгийнхэн. Наад онцгой дэглэмд ажиллаж байгаа улсууд энтерээ PCR-д оруулаа. Тэгээ Улаанбаатар хаа бүгдэнд нь тэр миний хэлээд байгаа улсууд скрин хий. Тэгжээж наадах чи одоо голомтод тарахч болцшихуу улсуудаа эрсдүүлдэг болсон шүү дээ. Улаанбаатар хаачаа дотор нь бизнесийн явал л да. Содбаатар сайд та одоо нэрээ бас нэг жоохон ухаалаг байл да. Юм л бол За доосрын хүсүү нэмэлт нэг минут. Ер нь энэ бизнесийг хаана гэдэг чинь бол шинээр бизнес эрхэж байгаа олон улсуудыг болов нуг дарчиж байгаа. Энэ жидүү мэдүү янз бүрийн бизнес хийх юм та чи шал өөр юм чи. Өөрөө зов бодит амьдрал дээр нухлагдаж яж идэр чи орлого олох гэж ядарч яваа зээл авцсан байгаа. Тэгээ ийм улсуудыг болов тэгээ нам байх болгочих чинь шүү дээ. Идэр чин зөв аргаар мөнгө олдог улсууд байхгүй юу? Эднэрийг ингээ хагаа хайчиж шүү дээ. Тийм болохоор аль болох тэр арийн цэврийн дэглэмийн сахиулаад ажилд нь очиулаад бизнесийг явуулах юм дээр бид нар анхаарах хэрэгтэй байхгүй юу да. Тэгэхгүй ингээл юу гэсэн хаага хайчих юм. Тэгээ энэ нэг зээл мэл авсан усуд ч одоо тэгэл өнгөрч байгаа л да. Тэгээ бид нар бас нэг жоохон хүмүүлэгдэв гэж андахгүй имлгүүд дээр 2-3 сар болцсон өмсгүүд хүртэл байна. Жирэмсэн эмхтэй хүртэл байна. Энэ минийгээ танд эргэж харал да. 2-3 сар болцсон. Одоо тэндээ төрүүлгээд. Тэгээ энэ жирэмсэн их чи яах юм бэ? Тэр тусгаарлалтанд байгаа улсуудынхаа бас тэр хүний эрхийн асуудлыг бас хараа. Бид нар л чим уцтдах юм биш. 2 сар болж байгаа гарч байгаа оюутан байна. Эний чинь нэг За 82 Содбаатар сайд. За гişөөдийнхээ өнөөдрийн мэндийг төвшөлье. Гэхдээ би хаагаад байгаа зүйл биш л дээ. Энэ халдварт өвчнөр нь өөрөө дэлгэрнэ гэдэг энэ дэлгэрүүлэн мэндийн байгууллагын байгууллагаас энэ мэрэгжлийн эрдэмтэн судлаачт нь энэ эрүүл мэндийн яам тэгээ давхар судлалын мэрэгжлийн хүмүүс нь одоо ингэж хайхгүй бол өсөлт ингэж нэмэгдэх нэ. Жилийн өдрөөр болоход энэ сарын энэ 12 хоног дотор 400-аас 450 хүн болох нэ. Цагаан сар ихэд 2800 хүн болох нэ. Тэм учраас энийг тодорхой хэмжээний хөл хөрөө дэлхийн нийтэд тавьж байгаа энэ дэлхийн нийтэд бол ерөөс 3-4 аргаар ноцтолж байгаа энтэй. Нэг нь бол одоо энэ хөл хорионы дэглэм. Хөл хорионы дэглэмийн цаадалд барьж байгаа юм нь бол бид нар маскгүй 10 сард байх үед анхны тохиолдол гарах үед нэг хүнд халдварлах чадвар улсын хэмжээнд халдвар хамгааллын дэглэм барьаагүй байхад бол нэг хүнд 8 хүн нэг халдвар 8 хүнд халдварлах чадвартай байна гэж гарч ирсэн. Сая бид нар хөл хорионы дэглэм барих үед бол халдварлах чадвар нэг хүнээс нэг хүнд халдварх үе 1% төрсөн. Өнөөдөр яг энэ одоо сая бид нар энэ өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг рүү шилжээ 7 хоногийн хугацаанд саяны сүүлийн голомт гарсантай холбогдлоод судалгаа хийгээд үзэхэд нэг хүний халдварлах чадвар 1.5% төрж байна. Энийг 1% руу буулгаж ийж энэ одоо голомтыг хөмж авах юм боломж байна. Тэгвэл цаашаа явж гэнэ гэдэг ингээд машинарийн тооцоо судалгаатай
мэдээ нэг загварчлалтаа гаргаж өгөөд байгаа юм л да. Тэгээд тэрний дагуу бид бүхэн одоо энэ мэрэгжлийн хүмүүсийнхээ авч хэрэгжүүлэх хэрэгтэй зөвлөмжийн дагуу энэ арга хэмжээнүүдийг авж байгаа маа. Тэгэхгүй би дэшегээ хараад бодоод энийг гинт авчдаг зүйл биш ээ. Нэгт хоёрдугаар бизнес эрхлэгчдийнхээ зарлал зовлонг ойлголгүй яах вэ? Бизнес эрхлэгчдийн энэ одоо үнэхээр зээлийн асуудал бизнес эрхлэгчдийн орлоготой холбоотой, амжиргаатай холбоотой асуудал. Тэмч учраас засгийн газар шатраатай одоо бас энэ чиглэлийг аль болох өөрсдөө байгаа хэмжээний хөрөнгө мөнгөндөө тааруулж тодорхой арга хэмжээнүүдийг авж байгаа гэдгийг даваа сөрөн гүшүү ирэх биш ойлгож байгаа хаа гэж бодож байна. Үнэхээр энэ COVID-19 дэлхийн нийтийн бүхэл орнуудад хүн дээр тусч байна. Тэр сумаа Монгол улсын хувьд, бизнес эрхлэгчдийн хувьд, ялангуяа жижиг дунд бизнес эрхлэгчдийн хувьд нэлээд хүн дээр тусч байгаа ийм асуудал байгаа маа. Тийм учраас бид нар сая тэр захиргааны дулаан уур усны хог нэг одоо төлбөрийг 7 сарын 1-нд хүртэл төр даахаар ингэж зохицуулт хийж бас ялаа заав. Хэд хэдэн одоо нэг 23 эдийн засгийн бас багц арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байна. Тэгэхээр энэ чиглэлийн ажлууд цаашдаа үргэлжлээд явах. За их хурл дээр гарсан ажлын хэсгүүдээс гаргаж байгаа төрөний гишүүдийн хэлж байгаа сандлуудыг ч гэсэн бид нар аль болох дэмжиж хөрөнгө мөнгөний дэмжлэг үзүүлэх чиглэлд ажиллаж байгаа гэдгийг бол хэлхэн зүйтэй байна. За имлэгүүдийн PCR-ын шинжилгээ бид нар 9 чиглэлд хийж байгаа шүү дээ. 72 цагт юу гэж шинжилгээ хийгээд явах үү? Тийм шинжилгээний үндэсгүй юм яриад байгаа. Энэ чинь тодорхой хугацаатаа гарддаг шинжилгээнаар нөлөө тооцогдсон юм байлаа шүү. Тэгээ бид нар бол энийг 14 хоногийн хугацаатаа тэр олон улсын тавьж байгаа юуныхын дагуу эрүүл мэндийн салбар, гайл хил гайлийнхан хамгийн хүнтэй харьцаж байгаа нийтийн төврийн жолооч нар, касны ажилчид, за цагдаа сэргийлгийнхан гээд ингээд бүгдийнх нь нэг 9 эрсдэл бүлэг байна гэж үзээд, за дээрээс нь суур өвчтэй настай хүмүүсийн дунд тандан судалгаа, эрт илрүүлтийг нэмэгдүүлэх чиглэлээр бол бас тодорхой юм давтамжтай шинжилгээнүүдийг хамааруулж байгаа. Тийм учраас энэ чиглэлд бас анхаарч байгаа гэдэг хэлье. Ер нь эмнэлгүүдийг халдвар хамгаалал бас амаргүй байна. Дэлхийн нийт ч гэсэн тийм байгаа. Гэхдээ манайх бас энэ эмнэлгүүдийг өнөөдөр томоохон шалгалт хийгээд дуусч ийн өнөөдөр дүн гарах бах. За эрүүл мэндийн салбарт гараад байгаа энэ дотоодын халдвар хамгаалалтай холбоотойгоор бас зохих арга хэмжээнүүдийг авж байгаа. Эрүүл мэндийн сайд энэ чиглэлээр нэмээд хариулж байгаа. За доосрын гүшүүн за мөнх сайхан сайд тогтмолын мөнх сайхан сайд харуулна. 83 За даваасрын гүшүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн байгууллагын ажилчид маань ер нь PCR-ын шинжилгээнд бүгдээрээ хамрагдсан байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн ажилчид төдийгүй эмнэлэг хевтж байгаа бүх хүмүүсийг хамруулж байгаа. Одоо хевтж байгаа болон шинээр хевтж байгаа бүх хүмүүсийг хамруулж ийж эмнэлэг хевтж байгаа. Тэгэхээр энэ шинжилгээ маань вирус маань бас нэг удаагийн шинжилгээгээр илрэхгүй учраас энэ эрсдэл гарсан. Бид бүхэн эмнэлэгдэр гарч болцсохгүй эрсдлүүдийг бүгдийг тооцоолж урьдсан сэргийлэх ямар арга хэмжээнүүд байна бүгдийг нь авсан боловч одоо энэ Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлэгдэр халдвар гарсан. Ер нь олон улсад аваад үзэхэд эмнэлэг бол халдвар голомтлж гарах хамгийн том эрсдэлтэй их олон улсад эмнэлгээс гарсан энэ голомтлж гарсан халдварууд их байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид нэр цааштай ингээд үе шаттай арга хэмжээнүүдийг аваад явна. Энэ удаагийн энэ одоо халдварын дэгдэлт маань их өргөн хүрээтэй явж байгаа учраас бид нэр бүхэл боломжит арга хэмжээнүүдийг авч ажилласан дээрэ гэж ингэж үзэж байгаа. Эмнэлэгт байгаа одоо хевтж байгаа тэр 2 сар болж байгаа улсууд бол бид нар халдвар дотооддоо гараагүй байхад бид бүхэн эмчилгээний тактика бол яг лабораторийн шинжилгээний хариунд тулгуурласан тийм төлөвлөгөөтэй явж исэн. 3 удаа бүх төрлийн вирусын шинжилгээг үзээд гарахгүй бол эмнэлгээс гаргадаг. Одоо бид бүхэн энэ эмчилгээний тактика, эмчилгээний журмаа бол өөрчлөсөн байгаа. Бид бүхэн эмнэлзүү цорилсан. Ямар нэгэн шинж тэмдэг илрээгүй одоо вирусын шинжил илрээд 14 хоног зэн энэ улсуудыг бол дараагийн шатлал руу шилжүүлээд тэнцэнэ ямар нэгэн хүндрэл өөрчлөлт байхгүй бол 7 онуулаад ингээд гэрт нь гаргаж байгаа. Тэгэхээр одоо бол дахин эмнэлэгт ямар нэгэн шинж тэмдэггүй хөнгөн улсууд бол 2 сар болно гэсэн ийм ойлголт байхгүй байгаа. Цаашдаа бол хүнд болон хүндөвтөр улсуудыг бол биеийн байдал сайжиртал эмнэлэгт нь одоо ямар ч хугацаагаар эмчилж болзошгүй ийм төр зургтай байгаа. За ирлээ. Даваасрын сайд нэг минут тодруулд гэсэн. Даваасрын гүшүүн, Сэрэнбэлийн даваасрын гүшүүн. Энэ албагдах байгаа шээс шүүд сандгийн бямцэгдэх шүү. За баярлалаа. Аа за. Энэ
юу эмнэлгийн ажилтны хувьд бол дандаа маск хийхгүй бол хамгийн аюултай хамгийн хүчтэй тарааж мэдэх газрууд байхгүй юу. Тэр Lancet гээд судалгааны юм дээр та нар хараагаа Сингапур бол 72 цагт эмнэлгийнхээ ажилтнуудыг нэг удаа одоо маск скринд оруулж байгаа юм байлээ. Хараа би худлаа яриагүй. Тэгээ Сингапурын тэр судалгааг нь харахгүй тэгвэл. Ингэж хийж байгаа юм байлээ. Тэгээ ер нь тэгээд энэ бусад улс орнуудыг харахад дандаа эмнэлгийнхнийг эхэлж вакцинжуулж байгаа шүү дээ. Тэгэхээр эмнэлэг дээр хамгийн эрсдэлтэй байгаа учраас би бүх эмнэлэг дээр маск скрин хийсэн гэж итгэхгүй шүү. Зарим нэг газар болвол байхгүй байлээ. Тийм учраас энийг бас хиймээр байгаамаа. Тэнд чинь олон хүн орчин олон хүн одоо халдвар авч болзошгүй учраас энэ эмнэлгийн ажилтныг маск скринд оруулж байгаа асуудлаа анхаарай. Тэр яг бид нар Сингапур шиг одоо тэр төхөөрөмжүүд нь байхгүй байх л да. А гэхдээ адаглаад одоо сарда хэдэн удаа байх юм маск скринд оруулж явах юм бодож явахгүй бол эндээс чи халдвар гарвал хамгийн аюултай гэдэг нь сайн харагдлаа шүү дээ. Тэгэхээр бас Дваа содоотер сайд янгуугийн содоотер сайд. За гүшүүнтэй санал нэг байгаа маа. Яг энэ эрсдэлтэй бүлгийн ер нь бол одоо дэлхийн нийтэд авж байгаа тактик чинь тэр л дээ. Эрт илрүүлэг идэвхтэй тандан судалгаа. Тэгэхээр эрт илрүүлэг хийж байгаа нэг томоохон одоо зүйл бол энэ 9 одоо манай улсын хэмжээнд бол бид нар яг 10 юм одоо бүлгийг тодорхойлсон. Тэгэхээр дэлхийн эрүүлэмдийн байгууллагын зөвлөлийн төвчтэй бас тохироод энэ 10 дээр ингээд одоо тандан судалгаа хийгээд мэрэгжлийн зөвлөмж гаргаад тэр дотор бол хамгийн нэгдүгээр төл эмч байгаа. Эрүүл мэндийн ажилчид байгаа. Тэгээ энэ одоо 10 чиглийн одоо эрүүл мэндийн ажилтан, нийтийн тээврийн жолооч, гайл хил гайлын ажилчид, за томоохон супермаркетын кассууд, банкны кассууд, за өндөр настан суур өвчтэй одоо нөгөө өдр болгон одоо дэл зафрад нуфрадд орж байгаа суур өвчтэй хүмүүс гээд ингээд маш юм тодорхой яг нэр усаар нь цагдаа ингээд иргэдтэй банк харьцдаг энэ одоо 10 салбарыг гаргаад энэ 10 салбараа манай улс бол 14 оны хугацаатай давтан шинжилгээнд оруулах ийм Сотоотурсад 82 нэвлэлтийг нь дуусгачих. Тэгээ бид нар ийм мас шинжилгээг энэ дээр хийж байгаа. Тийм учраас ялангуяа бид нар энэ давтан шинжилгээнүүдийг энэ хүмүүс дээр 14 оны хугацаатай давтан шинжилгээ хийж тандан судалгаа хийх энэ чиглэлд бол нэлээ анхаарч байна. Ер нь бол эмнэлгийн салбар дээр бол байдал бас амаргүй байгаа учраас сая халдвар судлалын үндэсний төвийн ачааллыг бууруулж халдвар судлалын үндэсний төв сүүлийн 10 сар одоо битүү тэр дотор бол бид нар бас тодорхой аритул халдвар хөтөл хийх тодорхой одоо зохион байгуулалтын арга хэмжээнүүдийг авсан. Тухайлбал одоо тэдний лабораторийн хэсэг өгөхэд бол одоо ариун цэврийнх нь хэсэг нь бас эвдэрсэн хэмхэрсэн гэдэг ингээд олон зүйлүүд байгаа. Тийм учраас улаан бүсийг бас нэг удаа цэвэрлэх чиглэлээр манай мэрэгжлийн байгууллагууд ингээд ажилласан. Одоо бид нар шинэ одоо хаулын эмнэлэг рүүгээ бас ачааллыг бууруулах чиглэлээр бас зохион байгуулалтын арга хэмжээнүүд авсан гэдэг. Ер нь эрүүл мэндийн салбар дээр бид нар нэлээ анхаарах юм зайлшгүй шаардлага байгаа. Гурван чимлэг дээр гарчлаа. Эрүүл мэндийн эмнэлэг асрамжийн газар хорих байгууллага гэдэг энэ тодорхой битүү орчинд байдаг энэ одоо байгууллагууд дээр олон улсын түвшинд бас анхаар гэсэн зөвлөмж өгнөд өгөөд байгаа учраас бид нар энэ чиглэлд бас нэлээ анхаарлаа хандуул шалгалт хяналт шалгалтаа сайжруулах зохих арга хэмжээнүүдийг авч байна. Баярлалаа. За одоо орхим гүшүүн сандгийн бэмц